오라임 성당 데려 쓰러고딘 사이드 있지. 내가 데리 서울 무천님 일지. 제가 여기 있는 게 쓰러진 네, 사이드 쓰러고딘 사이드 있지. 내 쓰러고도 스테이 쓰러고도 어린이 사이드 있대. 온 사람보다 어린 사이드 있지. 대리 요인 그때 이제 흔들이 내가 미니사이 할때 теат들이 하나 주직 사람 어른들 어른들 요인에게 들고 이래 비스. 이래서 대리 힘 힘제 악자와 후레 아연이 언들 차담지. 이거는 다들 매트리얼이 그거 보스 다른 다들 이미 되게 즐기긴 매네. 대 만에 한 친구는 이렇게 사이즈를 어떻게 됐지? 만에 미트 허무신 친 사이즈. 어떻게 된? 대 모치라 같은 데서 먹은 홍 갖다 또 차라 손나 함긴 다들 같이 쳐 들게 되다. 어떻게 이렇게 이게 이 아르템 이렇게 이 옷사미 하고 야가 또 다들 같이 들이 다들 제가 또 무슨 일이 준비해 가지고 왔던. 바일리가 아유네 바일리가 매트리얼이 아이디 찍듯 자도 먼것처럼 바이 놓고 바이 내겠다. 그 노트 야가 다 실지 못한 배 이상한 배가 있다. 그게 만약 저 앞에 소리도 작들도 이 흐름끝에 와서 힘들어서 그런 거지. 이건 매트리얼이 흐른 건 아니스티 흐른 것이 있지 못해. 근데 아연이 흐른 걸 아연이 바이드를 이뤄서 함께 운칠때 흐른 거. 싶다 좋은 어떻게 좋은 매트리얼이 주의를 지금 가들 하고 좋은 아론 다크로 배신 때가 노르 좋은 일들 좋은 연주님 어떤 남인 자가 얻고 싶다고 되게 되니기 싶다 지금 총 히트시 못 나가고 싶다. 진짜 참 음식이 득점 소 매트리얼이 검지 했어요. 되게 잘 넣어라. 근데 필 허무스 스틸게 아빠 인자 스틸이 알아다 게임 타스니 뭐 니가 바이득테 와도 넘치테 와도 니가 바이신 테 마신 테 와도 사흥 안 들을 니모 받아도 테네스는 친 아질 그 주엔 발서르 그 주엔 테 우리흔 허흔이 허무칠 그 주엔 테 우리긴 토가 소들이 어쩔 도틀 때 되지 못다 틴 만에 발서르 시스템인 도틀들 와지 이리 타 거기 있어. битэн том тусалдаад ингэдэг та нар юм шиг судлаад өгөхгүй байх хэрэгтэй. Болсрын тухай болсрын хөгжлийг цааш нь хөгжүүлэх тухай ингэ ярих зэрэг Монгол хүний сэтгэл ер нь бид нар өөрсний хэрэг гэсэн. Бид ийм сэтгэлтэй, ийм чадвартай хэрэг юм. Би энэ болсрын ажил амьдралд бас оролцож ирсний хавьд Монгол хөөхтийн бисхлог, Монгол хүний сэтгэлгээ гэдэг нэг дадаатны дундор би хайрцаг яхан судалж ирсэн гэж байна. Тэгээд тэндийн төсөглөж асуулгын системийг өөрчлөн гэж байгаад тэгээд сүйд нь судалдаг байгууллагууд нь ч одоо өгчин хомсдоод мөнгө төлөнг тутт юм уу хүний та цоороо туршлагын тутаад тэгээд ерөнхийдөө бол хайцангуй их бага юм бол чи одоо олон улсын хүрээлэнд гэдэг манай тийм чиглэлийн судалгаа хийдэг байгууллага бий л дээ. Тэднийг бол юм хийгээгүй ч үгүйсэхгүй. Юм хийсний нүгэсэхгүй. А гэхдээ өнөөдөр яг одоо зүг чиний заахаар жорын гаргаад өгсөн. Тийм бол үнэхээр хавралтай. Тэгэхээр сэтгэлийн жагт ямар нэг зүгэн танд олж мэд орж ирж ирсэн ямар сайн. За ингэ их ёстой юм байна. Миний гэрэн жаахан бодлоостой юм байна гэж бодлоо ирж ирсэн баг. Тий. Тэг. Монгол сэтгэлгээний их онцлог байдаг юм байна. Аа. Монголчууд ч нэг тийм энэ нэг нүдтэй сэтгэлгээний ерөөсөн жижиг хөөхтөд хотод төрсөн жижиг хөөхтөд арилддаг юм байна гэдэг нь юм ажиглагдаад байдаг юм. Одоо нэг Япон хүн ч өөр хэлсэн байсан шүү дээ. Монголчууд зон болохоор 8 наадмаа хийгээд хотоосоо гадаг шагаар явчихдаг. Тэг хөдөө нүдсний сэтгэлгээний үнэ цусанд нь байдаг юм байна. Ерөөс ажиллахгүй юм. Тэр бол ерөөс ажиллахдаг юм. Улаанбаатар төрсөн, эцэг их нь Улаанбаатар төрсөн тийм одоо хүүхдүүдээ сургалт байна. Тэр Монгол сэтгэлгээ Монгол цусны тийм ойлголт сэтгэхгүй бол байдаг. Тийм ажиллаж ирсэн. Тэгэхээр Монголын тэр Монгол хөрс, Монгол сэтгэлгээний хөрс гэдэг юм уу? Монгол сэтгэхгүй гэдэг тэр юм олигтэй л одоо судлахгүй. Тэгэхээр нэг хотцсон амьдралын капитализмд эрт орсон орны туршлыг өнөөдөр Монголд алууд нь нэвтрүүлнэ гэж болохгүй юм шиг байна. Тэгээд хууль дүрмээс эхлээд манай очир дутгалтай хэлсэн зөндөө үйл дэ шинэ төсвийн байгууллагын удирдлагын санхүүжилтийн хуулийгээд астрал туршаад, шивэ шивэд туршаад боломж муутай юм байна. Энэсээ ухраа гэсэн хийчихэнгүүт манайх энд аваад тэр юм бодлого болгоод хууль гаргаад ингэ явчих жишээ тийм юм. Тэг юм их хэрэггүй болоод хаяг одоо хагдэр хаяад байгаа юм ин түүж амдриад байж чогтдөг юм шиг байж болохгүй шүү. Усрын юм чинь тэг өөр юм бодлоготой юм байх хэрэгтэй. Ер нь сүүлийн үед бол зөвхөн Монголын залуучууд бол боловсруулаа шатаа хийж нүд тайлж юм сонссон юм мэддэг хүмүүс бол зөндөө болж байгаа гэдгийг мэдэгдээд байдгийн. Тэгтэл энэ хөгжилд явсан төрийн бодлогод тэр хүмүүсийн сэтгэл оюуны одоо хор зах хэмжээгээр тэжээл болох юм бол очиж байна. Тэгэхээр одоо тийм ер нь одоо төрийн сүлийн одоо миний зүг ажиглалт би төрийн байгууллагуудтай сайн муу сайдж муу зөндөл ажиллаж байсан манай боловсрол шинжилгээний яамаас эхлээд устдаа байгууллагууд төрийн захиргаа төрийн байгууллагуудад
хүмүүсийн туслахжуулах мэдлэг боловсрол өндөр соёлтой тийм хүмүүсийг авах талаар их хүчтэй татгалттай байд юм байна. Тэрийн ажлын хэрэгтэн боловсрол хүчний бодлого их алдаатай явж байгаа юм байна гэдэг нэг нэг хэлдэг. Тэгж болох бод. Би бас хариулахгүй болон нэвтрүүлгээрээ гадаа дотоод сурж байгаа оюуны сайхан залуучуудыг сурж оролцуулдаг. Сайн нэг Монгол Улсын засгийн газрын ивэлдор гадаад сурч байгаа монголчуудын том уулзалт хийлээ. Би сэтгүүлчийг хавьчихын тэнд оролцож бас арга хэмжээнд нь оролцож байлаа. Тэгээд тэднэрт нэг ийм юм гарч ирлээ. Сайн сайн одоо өөрийнхөө эрдэм чадлаар авч яхаа ишиг буйнаар ч юм уу гадаад одоо сайн сайн газар ажиллаж байгаа том програмист хийж байгаа том том газрууд ажиллаж байгаа залуучууд байна. Баялгүй яг үүс. Тэд нар ганцхан шаардж байна одоо. Манайхад гүйжээр Монголд ажиллаад тэгэл бижиг нүс шиг бодоод. Тэд нар үгүй юм ярилаа. Монгол хүн хийч. Монгол хүн. Монгол хүн. Тэ? Гүрбэтрийн одоо болдог гэдэг хүн хий. Гадны хүн 10 20 сая доллараар хийх юм чинь би их хорондо 10 сая доллар. Энэ хөтөлбөр энэ програмудаар бидэнд өг. Ингэснээр л бид Монгол улсаа хөгжүүлнэ. Тэгээс одоо гүйжээрэл одоо энэ цугаал тэ. Нэг одоо компьютер асаагаа ч юм уу тэгээд өндөр салин гэдэг 2 сая төгрөний салин бол бидэнд мөнгө шиг юм байна л да. А бид нар энийг хий. Ийм л юм а бид нараар хийлгээд ажил. Ингүүл бид Монгол хүн болсны Монгол орондоо хайртай байгаа юм. Ганц буян болно. Тийм сандууд их гарч ирлээ одоо иргэд. Тэр их зүйтэй. Тийм санд ер нь гарч таарна. Гарахаас аргагүй дэр аргагүй тий. Аа. Монголоо гэсэн сэтгэлтэй хүн гадаад зөндөө сурч байгаа. Гадаад амьдарч байгаа. Чадвартай байна. Аа энд ажиллаж байгаа хүмүүсээс тэнд илүү чадвартай хүн ч гэж магадгүй. Тий. Тэр хүмүүс эргээд их орондоо явж тодорхой бүтээлттэй өөрөвлөлтэй энэ нийгмийн улс орныг чинь хөгжүүлчих тийм гогцоо асуудлуудыг олж хараад байж магадгүй шүү дээ. А тэр хүн өнөөдөр зүгээр ирлээ гэхэд тэр хүнийг үйлдэг тийм систем Монголд тийм төрлийн бодлого гэдэг юм уу, тийм үйл хандлага байхгүй шүү дээ. А нэг сайн залууч нэг сайн даа нэг их сургууль багш болгоно гэж. Эсвэл нэг бизнесийн байгууллага зөвлөхөөр авна. Тэгээд тэр чинь бол төр ашиглаж чадахгүй шүү дээ. Бүрэн ашиг ажил хийлгэмэр юм уу тийм. Тэгээд хийх ажлыг хийлгэж ашиглах нь хэрэгтэй. Гадны хөрөнгө оруулалтаар гадны компанид гэрээ хийгээд 30 сая долллараар хийх юм их тэр хүн 80 сая доллар хийнэ гэж байна Монгол. Магадгүй. А гэтэл тэр чинь бас нэг юм юм байна л да. Би тэр хэлсэн Монголын одоо зарим төрлийн их мэдтэй ч гэдэг юм уу янз бүрийн улсууд мөнгөний төлөөх ажиллаж байна. 30 сая долллараар төсөл гэдэг юм уу нэг тийм аваа тэгвэл өөрт нь үнц нь илүү байж магадгүй л дээ. Тухайн байгууллага хүнд Монголын засгийн газарт гэж байгаа юм биш. Ер нь бол аль нэгэнд нь тодорхой хувь хүмүүс. Тэгэхээр тэр нэг Монгол залуу ирж энэ хийх биш. Тэндээс өөрт онцтой тэр нэг төсөл нэртэй юм уу ямар нэг тийм нэг зөвлөө юм байж яхих нь бол ашигтай болчих гэдэг нь шүү. Тэгээд тиймэрхүү сэтгэлгээ бол их хүн төсөлийн л одоо илэрлээ. Тэгээд ер нь бол энэ тодорхой нэгэн тодорхой цаг хугацаа шаардж байгаа юм л үгүй болох аа. Ястай нэг төсөл хэрэгтэй юм хөгжил бол тийм ээ. Боловсролын бас нэг том хэсэг нь ястай юм биш. Тэглээ. Орно гэсэн бүр үндсэн одоо атрын 3 дугаар ангид маш их тариа тарилсан манай. Овоо тариатай болсон гинэ. Тэгсэн чинь л одоо тэрийг л гарч чадахгүй л импортоор тариа оруулж яаж шахалт одоо ингээд нэгжих гэж байна гэж хэлсэн юм шиг үгүй. Ийм хөл юм баймаргүй тийм. Тэгэх хэрэг ч үгүй зүйлгээл хэлээ ярьдаг тэр хаосын хүнд яригдчихсэн байна уу? Аа эсвэл нөгөө манай нэг сургалтын систем чинь дутагдлаас болоод нөгөө ярьсан хийсэн бүхэл үйл ажиллагаа чинь хөндөнд тусаагүй л байгаа юм л да. Би Малайзид нэг курс сууж яхад бат гэж ирсэн. Хүүхдийг 12 нас хүрэхээс өмнө Малайз иргэн болгоно гэж. Тийм учраас гадны соёлыг бол хамаагүй сурталч яддаг. Тэр гайхамшигтай цаах юм байна, Америкт байна, Англид байна гэж яриад байдаг. Малайз улсын төлөө гэсэн сэтгэхүйтэй, тийм сэтгэлгээтэй хүүхэд төлөвшөөд ихтэй би энэ улсын иргэн гэдэг ойлголт юм багаас авчдаг. Тэгтээ юм дараа нь чинь чадах юм бол харин англи сураа. А тэгээд бүр дадраа захад гараад Малайзид хэрэгтэй тийм соёлтой болоод нэг донцоргоо төгсөх төхөөд ирэхтэй гэж юм. Тэр Англи Америкт сурчих их орондоо эргэж ийм хийх хэрэгтэй гэдэг ойлголт өгдөг. Тэгж бо би сургууль дээр ярьж тэнцүүлж яхаа. Тэг боловсролын алуу насны эрх мэдлийн уусууд бүр сайдынх нь үгэн төртөл үг хэлэхт нь хөртөл сууж ирэх та. Тэгдэм байл сайд нь өөрөө Англи хоёр сургууль төгссөн хүн байсан. Америкт бас сурч ирсэн. Тэр үчи ерөнхий сайдын хүн байсан та. Тэр бол их өндөр боловсролтой. Тэгээ тэнийг бол багш нар шүүмжилж ирсэн гадаад их явдаг гэж. А гэтэл боловсролын удирдлах ажилтнууд нэг үжилж ирсэн гэдэг нь зэрэг гадаад явахын хэрэгэ Малайзийг хөгжүүлэхэд боловсролоо дамжуулж хөв нэмрээ энэ хүн аруулж байгаа. Тийм учраас энэ хүний хийж байгаа зөв гэж хэлж ирсэн. Тэр нь бас сонирхолтой санагдчих. Дондоор хайтах нэг өөр юмр бас ороод ахгүй болохгүй. Манай улс төр би тантай ярихгүй амжилт ярих боочтой байлаа. Улс төр яг сайн л хэлж байгаа ч юм те.
юу вэ? Та Монголын эдгэрчний өвлүүдийн холбооч гэдэг юм бидний нөгөө